За энэ дээр нэг санал байна. Бид нар өмнө бас тогтоолууд гаргасан тэр сая судалтар сайдын хэлж байгаа нэг ковидтой холбоотой тогтоолыг өөрчлөлт оруулахаар орж ирж байгаа гэж хэлж байгаа. Тэгээ энэ дээр жишээлбэл тав дээр нь төлс шатхан мах гурил зэрэг гол нэрийн бүтээгдэхүүний хомсдол үүсгүү нь хөргөдөхгүй байгаа чиглэлсэн төлөвлөгөөг боловсруулах гэдэг энэ хэдийнээ боловсруулсан байгаа гэж бид нар харж байгаа. Сая хэлээд нь ш бид боловсруулсан байгаа даа бэлэн байна гэдэг. Бид дахиад боловсруулах гэдэг эсвэл юу нь дутуу учраас дахиж боловсруулах гэдэг. Тэгэхээр энэ дээр маш тодорхой хэлмээр энэ боловсруулсан төлөвлөгөөтэй холбоотой одоо ийм арга хэмжээг авах тэргээ эргээд усыг хурлд шуурхаа төр хороо танилцуулах гэдэг тийм шийдвэртэй тодорхой ямыг зааж өгөх хэрэгтэй байна. Цагтаа хугацаа тань нэг хоёрт нь энэ бид нар яг мэдээж аж ахуйн нэгжүүд иргэд ерөнхийдөө зээлийн хүүг тэглэх гэдэг тийм арга хэмжээнүүдийг авахыг бол энэ тусгасан байна. Энэ бол маш зөв. Энээс гадна бас одоо Тайван болон бусад улсуудын төр засгаас авсан шийдвэртэй арга хэмжээ нь бас юунд оршиж ирсэн гэхээр иргэдрүүгөө хандсан соён гэгээр бүлэгтэй холбоотой заалтыг тусгайлан бүр оруулж өгсөн байт юм байлээ. Одоо жишээлбэл иргэд хувийн ариун цэврийг сахиж хариуцлагатай бусдын эрхийг хүндэтгэж байж ажиллахч гэдэг юм уу. Тэгэхээр сүүлийн бас иргэд цагдаа нарын хооронд зөрчил үүсэх, цагдааш буруутай юм шиг, иргэдч буруутай юм шиг ингээд асуудлууд гараад байгаа учраас бид тогтоол дээрээ ч гэсэн бас иргэд рүүгээ хандсан маска зөөх нөгөө ариун цэврээ сайн сахих хариуцлагатай байх бусдынхаа эрхийг хүндэтгэх энэ талын заалтыг бас тосгож өгвөл бид иргэдийнхээ төлөө зээлийн хүү боруулах аж ахуй нэгжгээд бас тодорхой зөвлөө зааж нөгөө талаасаа бас тэднийгээ үүргэжүүлэх нэг заалтын дорх нь бол зөв болов гэж бодож байгаа. Энэ бол бусад бүх орнуудын ийм тогтоол төр бол байгаа юм байна бас сонирхоод үзэхэд. Тэгээ энэ дээр анхаармаар байна. Тэгээ хоёрт нь энэ тогтоол одоо хэрэгжих ёстой. Төр хороо гэдэг бол их хурлын одоо хамгийн чухал хороо одоо биднээс бүгд ихтгэл найдвар хүлээж байна. Тэгэхээр бид нар энэ дээр тодорхой үүргэ даалгаврыг тодорхой бүр хугацаатай өгөөд эргээд тэрийгэ хэрэгжилтийн хяналт тавих үүргээ их хурлын төр хороо маш сайн гүйцэтгэх энэ л бидний өнөөдрийн гол ажил. Тийм учраас энийг энэ дээр тодорхой зааж тусгаж өгөх энэ заалтуудаа жоохон хүчтэй болгох энэ тал дээр эргэж ажиллах хэрэгтэй байна гэдгийг хэлмээр байна. За энэ жишээ цаасаа тэр өөрийнхөө саналуудыг хичээлээ байраа. За болорчлон гэж